Сайн байцгаана уу? За, хоёр дахь өдрөө уулзж байна. За, өнөөдөр бэлдсэн таван үгээ та бүхэнд танилцуулъя. За, эхний үг нь игда. Игда. Унших. Хоёр дахь үг маань машида. Машида. За, сайн байцгаана уу? За, хоёр дахь өдрөө уулзж байна. За, өнөөдөр бэлдсэн таван үгээ та бүхэнд танилцуулъя. За, эхний үг нь игда. Игда. Унших. Хоёр дахь үг маань машида. Машида. Уух. Маань жүдэ. Жүдэ өгөх. За, дөрөв дэх үг маань пуда. Пуда харах. Тав дахь үг маань падда. Падда хүлээн авах гэсэн үг байна. За, тэгээд бидний хийж байгаа үйл ажиллагаа бол "Let's share" гэж байгаа. Тэгэхээр та бүхэн маань хэрвээ энэ зүйл маань таалагдж байгаа юм бол илүү олон хүнд.